Нэгмийн зөвшөллийн 3 талт 2017-18 оны хилцээрийн зарим залтуудыг хэрэгжүүлэх зорилгоор энэ сарын 24-нд Монгол Улсын Засгийн газар ажил олгогч эцсийн нэгдсэн холбоо, Монголын үйлдвэрчний эвлэн холбоо зэрэгцээ за хилцээрийн ширээний ард суусан байгаа. Хэдэн өдрийн турш үргэлжилсэн хилцээгээр за нийгмийн зөвшөллийн 3 талууд за 14 асуудлыг хамтарч хэрэгжүүлэхээр харилцсан тохиролцжээ. Энэ удаагийн нэмэлт хилцээрт төрийн албан хаагчийн бодит орлогыг нэмэгдүүлэх чиглэлээр энэ он болон ирэх онд 112 тэрбум төгрөгийг төсөвт тусгуулж зарцуулдаг нь засгийн газраас батлах журамд салбар салбарын хилэлцээрээр нарийн зохицуулахаар тохиролцжээ. Мөн ирэх онд инфляцийн түвшний өөрчлөлттэй уялдуулан төрийн албан хаагчдын цалинг нэмэгдүүлэх талаар олон улсын валютын сантай хилэлцэж улмаар ирэх оны 2-р улиралд төрийн албан хаагчдын цалин нэмэгдүүлэх судлаар талууд нэмэлт хилэлцээр хийхэр болжээ. Манай эрүүл мэндийн салбарт нэг зүйл яригддаг. Эрүүл мэндийн даатгалын сангийн үлдэгдэл маш хэмжээгээр байдаг. Нөгөө талаасаа иргэн эрүүл мэндийн үйлчилгээ авсныхаа төлөө өөрөөсөө төлж байгаа зардлын хэмжээ асар одоо өндөр байна гэдэг. Тийм учраас иргэн хүн эрүүл мэндийн үйлчилгээ авсныхаа төлөө өөрийнхөө халааснаас төлж байгаа зардлын хэмжээг дөрвтөө бууруулах зааж шаардлагатай бол байна. Энэ хүрээнээс бид эрүүл мэндийн даатгалыг бий даалгаж эрүүл мэндийн даатгалын санг үндсэнд нь эрүүл мэндийн салбарт нь бүрэн одоо шилжүүлэхээр болж байна. Ингэснээрэн эрүүл мэндийн салбар эрүүл мэндийн даатгалын сангаас авах төлбөр өртгийнхөө тооцоог боловсруулгуул болгох зарим нэг төрлийн эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжилт авч чадахгүй байгаа зарим нэг төрлийн үйлчилгээг эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжилт авдаг болох ийм одоо чиглэлд томоохон өөрчлөлт бол хийнэ. Ингэж одоо чадах юм бол эрүүл мэндийн салбарт ажиллах хүсдийн цалин хөлс нэмэгдэх нэг бололцоо нэг талаасаа нэмэгдэн нөгөө талаасаа иргэн хүн эрүүл мэндийн үйлчилгээ авсныхан төлөө хувийнхаа халаас өөрийнхөө халааснаас төлдөх зардлын хэмжээ дөрвтөө буурах юм одоо нөхцөл боломж бүрэн төрийн албан хаагч хүн ажлын ачаалал үр дүн ур чадвар ажлын байрны нөхцлөөсөө хамаарат ялгамжтай цалин авдаг бах ийм одоо тогтолцоог хамтарч одоо хийе гэдэг төрөл санал нэгдсэн. Эрүүл мэндийн салбарын төрийн үйлчилгээний албан хаагчийн ажлын байрыг онооны аргаар үнэлэх замаар ангилал зэрэглэлийг боловсронгуй болгох ажлыг эрүүл мэндийн ам болон салбарын үйлдвэршний эвлэлийн байгууллагатай хамтран хийж байгаа юм байна. Энэ ажлыг энэ онд багтаан засгийн газрын хурлаанаар шийдвэрлүүлэхийг хэлэлцээрт тусгажээ. 55 тэрбум маань хөдөлмөрийн нийгмийн төслийн 3 тал хилцээр үеэр ямар үүднээс энэ мөнгөн дүн яригдсан бэ гэхлээр 14 оноос хойш цалин нэмэгдээгүй. Тэгэхээр 15, 6, 7 онуудын одоо инфляцийг тооцоод үзэх юм бол 20 орчим хувиар одоо нөгөө салбарын ажилтнуудын одоо бодит орлого буурчихсан байгаа гэсэн үг. Инфляцид идэгдээд тэгэхээр энийг нөхөх зорилготой. А мөн 18 онд бас энэ арга хэмжээг үргэлжлүүлэн авах. А цаашдаа бол 2018 оны цалингийнхаа нэмэлт хилцээр дээр өнгөрсөн энэ олгосон мөнгөн дүнгээ нэмэлт хилцээрийн хүрээнд үндсэн цалин орлоготой одоо суурлаж өгөх энэ хилцээрийг үргэлжлүүлэн хийнэ гэсэн. Мөн нэмэгдэл хөлс урамшууллалтай холбоотой засгийн газрын тогтоолоор баталсан 7, салбарын сайд болон хамтарсан тушаалаар баталсан 5, нийт 12 журмыг шинжлэх замаар төрийн үйлчилгээний албан хаагчийн орлогыг нэмэгдүүлэхэд анхаарах үргийг талууд хүлээх харуулжээ. Эрүүл мэнд босрол соёл урлаг гэдэг энэ гурван салбарт зөвхөн үндсэн цалингаас гадна нэмэгдэл урамшуулна өөр өөр. Тэгээд янз янзын журмуудаар зохицуулагддаг энэ цалин хүсэлт холбоотой бүх журмуудыг 1-р улиралдаа багтаа шинжлэх замаар бодит орлогыг нэмэгдүүлэх ийм одоо залт ус орсон байж байгаа. Одоо орлого нэмэгдүүлэх чиглэлээр нэм гэдэг асуудлаар бид нар тохилцсон юм. Хэрвээ цалин дээр нь нэмчихвэл одоо та нар одоо ажлаа хаяад одоо редакцийнхаа захирлыг цалин нэмгээд суух юм. Энэ боломжгүй байхгүй. Жижиг дунд үйлдвэрлэл 10 хүн ажиллаж байгаа татхан цехийн хэсэг цалингаа нэмж чадахгүй шүү дээ. Тэгэхээр бид бол энэ бүх зүйлийг харгалзаж үзээд үндсэн цалингийн сүлжээг нэмэхгүйгээр орлого нэмэгдүүлэх хэлбэрээр нэмээ. Тэр дотроо илүү олон жил ажилласан одоо итэх сэтгэлтэй ажилладаг дадлаг туршлагатай хүмүүстэй илүү нэмэх асуудлаа шийдвэл зөв биш үү гэсэн байр суурьтай байсан учраас энэ бол одоо бидний санаалтд бидний байр суурьтай бол ойролцоо шийдвэр гаргаж бид нар харж байгаа. Төрийн албан хаагчдын ялангуяа боловсрол соёл шинжилгээ ухаан, спорт, эрүүл мэндийн салбарт ажиллахсын бодит орлогыг нэмэгдүүлэх, ингийн тулд төсвийн байгууллагуудын төсвийн хэмнэлт, өөрийн үйл ажиллагаанаас олох орлогыг ажиллахсын цалин хөлс, орлого нэмэгдүүлэх их үйлсгүрт зарцуулах асуудлыг журамлаж, ирэх оноос хэрэгжүүлэхээр болжээ. Иглийн мэдээнд Жохлон Төгс, Содоёр нар мэдээллээ.